За, эх орныхоо хаа нэгтээ ийм сайхан агаар хөндийд гүйж байна. За, тэгээ яагаад гүйж байна гэхээр сая үнэхээр гайхамшигтай дүрслэлийг харсан. Тэгээ сэтгэл хөдлөөд тэгээ тухайн харсан зүйл рүү одоо очих гээд гүйж байна. Одоо бид нар харуулсан юм. Эх хүний бол онгон дагшин байгаад идээсч байгаа хадуун сүрэг. Өөдөр. За, боллоо. Ийм сайн газар. Ийм сайхан гал. За, энэ манай дороо. Дороо маань явж байна. Гэж. Ийм сайхан баян ангай азтай хүн ээ. Миний Монгол, талын Монгол, мэнд амрын жаргалын орон. Ай сайхан.